Сайн байцгаана, хүүхдүүд ээ. За, манай өнөөдрийн шидэт харандаа болон эхлэхэд бэлэн боллоо. Ингээд оролцож байгаа хүүхдүүдэд танилцуулъя. Эхний хүүхэд нэр хэн билээ? Нэр нь хэн бэ? Ирмүү. Ирмүү хэд настай? 5. 5 настай Ирмүү орж иржээ. Дараагийн хүүхэд. Энкүчэрл хэд настай? 7. Аль сургууль уу? 54 сургууль. 54 сургуульд Энкүчэрл орж ирсэн байна. Дараагийн хүүхэд. Гүмэлэг. Гүн бүлэг аль сургууль уу? 54. 54 дугаар сургуулийн Гүн бүлэг Энкүчэрл хоёр орж иржээ. Дараагийн хүүхэд. Ад мандах. Аль цэцэрлэг? Цэцэрлэг өөхөө. Дараа жил сургуульд орно, тийм ээ. Гэтэ би Нэр нь хэн билээ? Нэг анги. Инкрил хоёр нэг анги хоёр орж иржээ. Ирмүүнтэй. Нэг анги. Аа, за. Та гурав нэг анги. За, өнөөдөр нэг хөөрхөн. Гурван анги биш Амтан шүү, зурнаа. нэг анги. Та нар дугуй дүрс зурж чадна, тийм ээ? Чадна. За, эхлэе. Нэг анги гэдэг чи гурван нэг ангид ороод Палмастрадаа суглаад тэгээд одоо багшигаа анхаараа. За. Эхэллээ. Болж өгвөл дугуй дүрс зурхыг бодоорой. Эсвэл дугуй 100 дугуйг ингээд гаргачих. Ингээ апш. Зоригтой. Томхон зурна, тийм ээ. Саяын зурсан дугуйгаа биш үү? Энэ дээрээ оо хоёр ширхгийг ингэж зурчих. Энэ юу шиг харагдаж байна? На товч гэдэг да. Товч. Товч шиг харагдаад байна, тийм ээ. Гэхдээ энэ маань амьтан болно. Дотор нь бас нэг дугуй зурчих. Ийм. Жижигхэн дугуй зурчих шүү дээ. Оо, зураг зурх ийм амарх. Нүд нь энэ мөн үү? Аа? Мөнгө энэ үе. Оо, бас өөр шүү дээ. Тийм. Манай зураг урлагт орж ирж байгаа болж байна. За, тэгээ энэ доторхоо яг вэ? Нүд яаж ингэж зурж? Энэ фломастраараа ингээд Ямар том нүд зурдгийг би. Тодруулаад болж. Яаж? За, багшийнх нь яг уу нүд нэг нүд нь ингээ будагдаа гараад ирлээ шүү дээ. Ямар ээ харагдах юм. За, нөгөөдхөө бас будчих. Энийг хөөрхөн амтан гарч ирнэ. Би будчихдаг. Тэгээ зурж байгаа юм гараа будаад. Энэ ингээ ахаад яваад байгаа биз? Өө, ингээд. Тэр хүрээнээсээ гаргалгүй ингээ будчихлаар нэг дүрлээс нүд гараад ирж байна. Яг энэ дүрсээр бол маш олон зүйлийг зурж болдгийг. За, одоо энд нь ийм нэг ном зураас сурч. Доод талд нь ингэсэн ном зураас зураад энэ хоёр дээр нь ингэж таслаад ингээд ам нь гараад ирж байгаа шүү дээ. Инээж байгаа хүүхдийн дүрс гарч ирж байна уу? Энд нэг хөөрхөн жижиг хоёр шүд хийж байна. Оо, энд ийм номон зураас. Ийм хөөрхөн. Хараа. Оо, амын зурс. Ийм хөөрхөн. Тэгээ ийшээгээ жижигрээд ингээ явцсан. Яа, гажиг зурч. Аа, зүгээр. Амын зурс дуусав. Миний болж байна уу? Ер нь бүгдээр гоё болж байна. Одоо ганцхан биш үү? Хөөе. Амын хатээ. Оо, болцсон. Одоо нөгөө дээдлийн нөгөө нэг юу штэ. Хайрс гэдэг юм юу гэдэг одоо тэрийг хийж. Ингэж зурх юм биш. Болж одоо мандлаа гоё болж байгаа шүү. Өөрт итгэлтэй би чадна гэж бодоо. Мөн үү? Мөн бүм. Инээж байгаа ам биш надад чи. За, одоо би энэ зурнаа. Мөн үү? Та нар энийг зурчхаараа. Би энэ жижиг амтан. Энэ чинь нөгөө амьтны зулцгын юм чинь, тийм ээ. Ингээд нэг юм. Тэгээ эндийн хөөрхөн юм хөлттэй. Энэ ингээ гурван уруутай. Энд бас нэг юм гурван ширхэг хуруу ийгээд ингээ би энэ гартаж. Тэгээд энийг ийш нь ингээ татаад ингэж гаргаж ирээд эндээ жижиг гартай. Махчинд энэ зааврын золцог байх нь шүү дээ. Ингээд. За, энэ нуруун дээгүр нь бас ийм өөрхөн овгор ийм юм ингээ хийж байна. Оо, ерөнхий дүрс маань ингээ гараад ирж байгаа. Тэнгүүтээ та нарт ийм улаан биерэн хэсгээр нь энийгээ сайхан ингээд өнгө алаглуулаад ингээд бутчих. А багш нь тод улаанаар хийнэ. Энэ жаах буруу улаан байна. Ийм улаан. Энэ фломастер биш үү? Зүгээр ингээд жигдэхэн зөөлхөн дараарай. А чанга дараад байвал үзүүр нь могч. Энэ ардаа. Алийг харъя. Ийм хөөш. Энийг. А ястай гоё болсон. За цаашаа удаар. Манай 5 наснууч одоо зураг урлаг зурж эхэлж байгаа. Одоо өнгө нь ямар? Гоо монгол зурдаг шүү дээ. За ерөнхийдөө энэ. Өнгө нь ямар вэ? Гоё харагдсан шүү дээ. Нэлэнхүйдэн бодоод ирэхлээр. За одоо аман доторх нь яг уу нилээ ийм бор өнгө ч юм уу те. Энүүгээр нөө амны чинь гүн хэсгийг гаргаж ийн шүү. Тэгэл хэдийн яг уу. Энэ одоо бор юу байх та? Ягаан өнгөөр ингээд бодчих. Ийм өнгө аваад биерэн фломастераараа энийгээ биш вэ? Оо ингээ сайхан бодчих. Ягаан байсан байна. Багшийнхаа өнгө тавьж байгааг харж байна уу? Оо ингээд бодчих шүү дээ. Гөөд. Энийг чанга дарах хэрэг байхгүй. Энийг битүү бодно шүү. Оо ингээд. Урагшаа ахих маягтай зөөлхөн дараа явчихна. Энэ хар зураасан дээгүүр энэ фломастер бол ингээ ороход зөв зүгээр. Ингээ бодчих юм шүү. Оо ингээ сах битүү. А бодохдоо хэдүүлээ биш үү? Дуулаад шүлгээ уншаад ингээ бодохлаар яг уу хурдан бодогддог байхгүй. Багш нь том зурцсан юм чинь нилээ бодуулна. Та нарын бол талбай багтаа учраас бас гайгүй. Тэгээ манай цэцэрлэгийн бэлтгэл дүүлэг 1-р ангийнхан голдох орж байгаа. Гой зурж байгаа маа. Энэ бие нь бас ингэ бодож байна. Ганц энийн цагаанаар нь үлдээчихэр. Оо ингэ хөлөө ингэ. Намайг битгий жижигэн зурж. Дүрс ашиглаад хөөхөн динозаврын дэгдэх. За газар нь бол явах аа. Ийм шараар хийчих шүү дээ. Оо. Энийг ингэ битүү бодож байна. За одоо бид нэр будаад явах үлдлээ. Тийм ээ зурцсан юм чи. Нэгэ гүйцээг. За тэр их хоорондоо авьяасаа үзүүлнэ хэвлээ. Ирмүү юут ирсэн? Шүлэг унших уу? Дуулах уу? Ирмүү нэ? Ирмүү. Цагтаа ирмүү. Дуулах юм уу? Шүлэг унших юм уу? А за зургаар зур. За сайхан зурж байгаа. Манай энкүчэрд юут ирсэн гэлээ. Шүлэг болов уу? За шүлэг уншиж. Тэг ингээ бодож. За та унш. Уншиж хооронд чи бодъё. Энкүчэр эх дээрээ за багш нар гарч ирсэн. Юу гэдэг шүлэг энкүчэрлээ? Монгол ухаан. За тэрийг уншиж. Хар ус самдгүй, хаадаг аташ зогсдгүй, хай чангадгүй тавьдаггүй, хайдан Монгол ухаан. Сав хоосон буцаадгүй, савтаа хийсэн тооцдгүй, сар өдрий ховдгүй, саруул Монгол ухаан. Уурган дээгүүр адагдгүй, усанд ам гардаггүй, утас тангитаж өгдөггүй, уучин Монгол ухаан. Монгол ухааны тухай сайхан сургамжит сайхан шүлэг уншсан энэ хүчрэлтэ баярлалаа. Гүн бидэг юу тэрс? Харандаа. Харандаа уншиж. Харандаа хоргоцоор хамаг бин баргацаар багасаар аагаас яг бицээр хулсаар 15-ыг нэмсээр хасаар нарийн бие дуусгалаа. Надтай бүхнээ зориулаа. Эрдэм сурахад тусалсаа илгэж хамдаа баярлаа. Баярлалаа. Харандаадаа баярлалаа. Гүн бэлэгтээ баярлалаа. Одоо мандах юу тэрс? Шүлэг. Шүлгэн унш. Болчмор. Божмор уу? Биш. Ямар шүлэг? Оо яг тэр шүлгээ л унш. Болжмор болжмор хөөрхөн гэж. Болжмор хөөрхөнд боов талханд дуртай да өвөл болохоор өвсөн дагуур шаргадаг да жив дуурдаг да жижигхэн хөөрхөн болжмор да. За мандахта баярлалаа. Инкриди ямар дуу тэрс? Дуу. За. Сайхан дуу. Би мартчих. Эхэл нь юу юм? Эхэл нь юуны тухай дуу юм? Шүлэг байна уу? Тэгдэм аа яг ингээ мэдсэн юм гинт хүншигтэйг мартчихдаг байхгүй юу? За санаж байгаарай заяа. Инкрилэн ямар мэргэжилтэй болохын том болоод? Шүдний эмч. Шүдний эмч болно. Од мандах ямар мэргэжилтэй бол? Шүдний эмч. Хоёр шүдний эмч. Гүн бэлэг ямар мэргэжилтэй бол? Нисдэг тэрэгч. Нисдэг тэрэгч болооддаг онгоцны нисгэгч болно. Энкүчэр. Сансрын нисгэгч. Оо бүр сансар руу нисэвч. Ирмүү ямар мэргэжилтэй болох? За Ирмүү надад хэлсэн. Хулгайчийг үрдэг хүн болно гэсэн тэгтээ чинь цагтаа үед дарах. Сая юм гажигдсан. Аа? За ингээд хэдүүлээ биш үү? Одоо энийгээ сайхан гүйцээгээд сайхан бодчихно. Би будаа дуусгачлаа. Миний юм байна. Ийм болсон. Харин минийх юм байна. Миний юм болсон. Оо жигдэх ингээ сайхан. Одоо будад дуусаагүй байгаа шүү дээ. Цээжийг би шараар хийх гэж байгаа шүү дээ. Би нүцгэн. Хүүхдүүдээ найзуудаа хүсэл бодлоо би зурж байна. Зураас бүхэн минь амтлан баясаар зураг зураг сайхан даа. Хүүхэд бүхий аяастай хүслээ бид нар зурж чаднаа. За ингээ бүтээл төрөх агшин. Авиаслаг зураач Ирмүүнээс эхэлнэ. За тэр хэдийн ингээ зураг үзүүлэх гэ ингээ барьцсан. Энэ чи одоо 5 настай эргэжлийн сургуульд орно. Зураг урлах дугуй дүрсээ ашиглаад динозаврын хөөрхөн зулцгийг ингээ сайхан гаргаад ирж байгаа. Тэр нүднийх нэг эрэл ам нь одоо чинь тэр сэрвэнийх нь улааныг хийчихвэл одоо тэгээд одоо ерөөс нурууных нь улааныг хийчихвэл бас маш гоё зураг болох нь шүү дээ. Арай дуусаагүй гэхдээ ер нь дөгцсөн. Сайхан зураг зурсан Ирмүүндэн амжилт хүсье. Дараагийн авиаслаг зураач Энк учрал ахыгаа үзнэ. За тэр. Гоё жигдхэн ийм хөөрхөн хэлбэр дүрсийг ойлгоцсон бол дугуй дүрсээ ашиглаад динозаврын энэ дугуй дүрсээр маш олон зураг зурж болдгийн шүү. Одоо ерөөсө бүх төрлийн одоо амьтад бол яг эннээс эхэлж гарч ирдэг. Тэгэхээр та нар чадна гэсэн үг. Туугол, дэгдэхэ тийм ээ. Янз янзын гүрвэл, мэлхий гэд ингээ явчихна. Сайхан зураг зурсан энк учралдаан амжилт хүсье. Дараагийн авиаслаг зураач Гүн бэлэг. Нэгдүгээр ангийн сурагч Гүн бэлгийн зураг. Тэртээ олсоос нүд нь ингээд гэлээцэн сайхан алхаад ирж байгаа гүрвлийн Гүн бэлгийн зурсан сайхан бүтээл. Энд чинь дуусаагүй. Тэгээд цаадалт нь мод хийн, байгаль хийн, тийм ээ. Ингээд гой зураг бүтээсэн Гүн бэлэгтэй амжилт хүсье. Дараагийн авиаслаг зураач Од мандах. За манай охтууд бол ингээ бүгд ийм гоё жигд хөөрхөн зурдаг. Тэр хэлбэр дүрс, биеийнх нь хөдөлгөөн тэрийг хардаа. Маш гоё. Дараа жил нэгдүгээр ангид орно тий. Мундаг сураар амжилт хүсье. Дараагийн авиаслаг зураач нэг ангийн Инкрилэнгийнхэн зургийг үзнэ. Инкрилийн жаахан дэш өргөч. Тэр тэр хэлбэр дүрсийг маш зөв гаргасан. Мундаг хоёр сайн эмчтэй улам их амжилт хүсье. Шүдний эмч болно гэсэн тийм ээ. Ингээд сайхан зурсан хүүхдүүд яадаг вэ багш нь? Бэлгэн гардуулнаа. За бэлэгт нь бидний урья номтой шидэт өн хэвлийн газраас бидэнд бэлгэлж байгаа Би Монгол хүүхэд гэсэн номыг Өггөө чихэр бов компани Солонго бүрмэл. За мөн Лондон энэ үг нь вэ? Багш нь уншиж чадахгүй. Энэ их сонирхолтой гэр бүлийн ийм хөөрхөн тоглоом заавар нь ардаа байж. За ингээд энийг уутлаад хүүхэд бүртээ өгнө. За авиаслаг зураач Инкрилэндээ улам их амжилт хүсье. Сургуульд ороод амжилттай суралцаарэ. Од мандахтай амжилт хүсье. Гүн бэлэгтэй амжилт хүсье. Амжилт хүсье. Энэ хүчрэлд амжилт хүсье. Ирмүүнд амжилт хүсье. За, ингээд өнөөдрийн хичээл үүгээр дуусч байна. Дараа дахин уулзлаа, баяртай.